Өнөөдөр дэлхийн нийтийг түшээсэн энэ цар тахалтай Монгол улсын бас засгийн газар түүний дотор төрийн албаа хаагчид эмч цагдаа онцгой байдлын ажилтнууд бас нүүр тулан учирж хариуцлагатай бас ажлуудыг хийж байгааг бид үүсгэж болохгүй. Энэ дээр бол одоо коронавирусын асуудал бол улс төрж асуудал биш, хэн нэгнийгээ шүүмжлэх асуудал биш. Энэ бол хамтаараа нийтээрээ энтэй тэмцэж зөв бодлогыг дэмжиж байж энэс гарнаа. Гэхдээ энд одоо хэлхээс өөр аргагүй ийм асуудлууд байгааг би энд хэлье. Өнөөдөр бол энэ хууль зүйн сайдаас би асууя гэж бодсон. Тэгээ энд алга байна. Өнөөдөр Монголын хорих байгууллагад хоригдсан, баримтлагдсан 200 гаруй хүн өнөөдөр халдвар авсан. Гэтэл өнөөдөр энэ төр хүний эрхийг хязгаарлаж чаад тэгээ энэ өдөр халдвар авахудад өвчлүүлчихэд ямар ч хариуцлага хүлээхгүй байна. Энд хариуцлага хүлээж энийг засаж залруулах дунд доод шатны хүмүүстэй хариуцлага тооцох ийм асуудал байна уу? Энд нэг хариулт авъя. А дээр нь өнөөдөр Улаанбаатар хот зарим газруудад хүнсний хомсдол бий боллоо. Мах өргөн хэрэглээний барааны үн их нэмэгдсэн. Энд хүнс хөдөөжчихө сайд гээд нэг улсын хурлын гишүүдийг харцаараа айлгадаг. Би хариуцлага хүлээнэ гэдэг бүх зүйлийг ковид руу чигдэг ийм сайд байгаа. Гэтэл өнөөдөр энэ хариуцлагыг хүлээнэ гэсэн гэтэл одоо мах өргөн хэрэглээний барааны үн олон дахин нэмэгдлээ. Энийг одоо яах вэ? Энэ хүнтэйгээ хариуцлага хүлээх юм уу? Яаж хариуцлага хүлээх юм гэдэг асуудал дээр нэг хариулт авъя гэж бодож байна. Дээр нь төрийн албан хаагчдад албан үүргээ гүйцэтгэж хагаад халдвар авсан нөхцөлд 3 сарын мөнгөн тэтгэмж олгоно гэдэг хуулийг Ачаа гүшүүнд 1 минут нэмж үгэ. Цар тахлын үед албан үүргээ гүйцэтгэж хагаад халдвар авсан төрийн албан хаагчид эмч цагдаа онцгой байдлын клийн зэрэг батлан хамгаалахын ийм хүмүүс нэг удаагийн мөнгөн тусламж олгоно гэсэн хуулийг бид нэг сард баталсан. Энэ хууль батлагдсанаас хойш одоо даруй 3 сар боллоо. Энд одоо хэдэн хүнд энэ хуулийн дагуу мөнгөн тэтгэмж олгосон бэ? Өнөөдрийн байдлаар албан үүргээ гүйцэтгэж байгаа хэдэн хүн энэ ковидын халдвар авсан талаар мэдээлэл сонсъё. За шатар сайд асуултанд хариулъя. Ямар сайх шатар сайд микрофон. За эрүүл мэндийн тухай хууль, төрийн албаны тухай холбогдох хуулийн зүйл заалтын үрэнд албан үүргээ гүйцэтгэж байгаагаад за халдварт өвчнөд нэрвэгдсэн за эсвэл одоо амь нас эрүүл мэндээрээ хохирсан иргэдэд 5 жилийн үндсэн цалинтай тэнцэх хэмжээний нэг удаагийн буцалтгүй тусламжийг үзүүлэх за мөн 60 сарын одоо албан тушаалын үндсэн цалинтай тэмцэх арга хэмжээнүүдийг бас авч хэрэгжүүлэх гээд хуулийн заалтууд бас байгаа. Энэ хүрээнд бас зохицуулт нь хийгдээд явж байгаа. За эрүүл мэндийн салбар төдийгүй ер нь бүх салбарын ажилтан албан хаагчид энэ халдварын эрсдэлд өртөж байгаа. Бүх салбарын тодорхой мэдээллүүдийг улсын их хурл засгийн газрын одоо мэдээллийн цагуудаар гишүүддээ хургуулж байгаа. Өнөөдөр бас та бүхэнд хүргэсэн мэдээллүүдээр бас энэ нарийн тоо баримтууд нь байж байгаа.